Яг одоо Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод 19 цаг 15 минут болж байна. Харин Солонгос улсын нийслэл Сөүл хотод 20 цаг 15 минут болж байна. Солонгос дахь монголчуудад зориулсан хэрэгцээт мэдээллүүд, өдрийн онцлог пост, сонирхолтой бичлэгүүдгээд Солонгос дахь монголчуудад зориулсан шууд эфир танд хүрч байна. Солонгын орноор нэвтрүүлгийн хамтран ажиллагч MN Post Cargo. Хамгийн анхны газрын экспресс температур баригчтай MN Post Cargo-гийн лав гараг бүр Солонгосоос Улаанбаатар чиглэлд жижиг бичиг баримтаас эхлээд тавилга хүртэлх том аврын хэмжээтэй ачаа илгээж байна. Бид Солонгос улан Монголдо өөрийн гэсэн офис салбартай тул та найдаж болохын дээр бид Улаанбаатар хотод хүргэлтийн үйлчлэгийг хүргэдгээрээ давуу талтай. Мөн бид шинээр утасны оператортай болсон тул таны дуудлаганд түргэн шуурхай хариу өгөх боломжтой болсондоо баяртай байна. Утас тэг 1083 болсныг 82 99. Та бүхэндээ орой мэндийг хүргэе. Солонгосын тухай бүхний мэдээлэл Солонгын оройн нэвтрүүлгийн маань ээлж нэг шин дугаар та бүхэнд хүргэж бэлэн болсон байна. Эфир хөтлөгч Бат. Хөтлөгч Чанцалд улам ажиллаж байна. За хоёулаа эхлээд өнөөдөр хүрэх мэдээллийн товчийг танилцуулъя тийм. Өнөөдөр та бүхэндээ коронавирусын халдварын тохиолдлыг талаар танилцуулна. За мөн чэйжүү арлыг хар салхи дайрын хэмжээний хохирол учруулсан талаарх мэдээллийн дэлгэрэнгүй хүрэхээр бэлдсэн байна. За мөн нэг онцлог постыг MJL радио Солонгос группээс сонгон авсан байна. За миний онцлог мэдээллийн хувьд MBC сайт дээр гарсан байсан Мяндуу мөн үгээд энэ Мяндуу худалдааны төвийн одоогийн бас төр төрхийн тухай ийм мэдээлэл байна. За мөн постын хувьд болохоор Чонжуу хотод монголчуудыг барьж өгдөг солонгос хүн болон өмөрч байгаа солонгос хүний тухай юм пост байна. Өнөөдөр бас 5 дахь өдөр та бүхэндээ кино танилцуулдаг ба тэр нь 2018 оны Хар бороо гэдэг нэртэй кино байгаа тийм. За тэгэхээр солонгос монголчуудаас хамтран хийсэн ийм киноны тухай бол танилцуулах байгаа. За тэгэхээр эхлээд цагаар мэдээлэл хүргэе. Чэйжүүд 23 хэмтэй сэлмэг, бусанд 20 хэмтэй бороотой байгаа байна. За яг одоо Сөүл нэмэх 24 хэмийн дулаан, өнөөдөр өдөртөө нэмэх 29, шөнөдөө нэмэх 16 хэмийн дулаан байна. Баг зэргийн бас үүдэрхэг байгаа юм байна. За өргөжлүүлэн та бүхэнд ханшийн мэдээллийг хүргэе. Бүгднээр Солонгос улсын хаан банкны албан ханшаар 2 төгрөг 43 мөнгө, бэлнээр авах нь 2.33, бэлэн бусаар авах нь 2.37, зарах нь бол 2.47 байна. За өчигдрөөс вооны ханш 1 мөнгөөр бол буурсан харагдаж байна. За ингээд нэвтрүүлгийг маань үзэж байгаа сонсогчид өөрийн Facebook хуудас болон групп руу шеэрлээд үзээрэй гэж хүсье. Тэгэхээр эхлээд бас сонь сайхан уулзсан чинь бахаар сонь сайхан байна. Ажлын 7 хоног одоо сүүлийн өдөр байна. Ямар хөө байна да. За тэгэхээр бас нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар MN Post Cargo ажиллаж байгаа. Та бүхэн бас манай нэвтрүүлэгтэй хамтран ажиллахыг хүсэх юм бол за нэвтрүүлгийн маань постоор орсон байгаа. Маркетингийн утас руу холбогдох боломжтой байгаа. За энэ 7 хоногийн үед бол нэлээд дайггүй хурдан өнгөрч өглөө тэгээ сайхан одоо ажлууд бас бүтэмжтэй нэлээд ажил амжуулсан 7 хоног болов уу гэж бодож байна. Тэгээ маргааш манай ажлын нэг сардаа нэг байдаг стресс менежмент гэдэг арга хэмжээ байдаг. Тэгээд бид нар бас одоо миний хүсдэг биднээс стресс менежмент гэхээр санал аваад байдаг. Одоо юу хийвэл зүгээр вэ гэдгийг бол нэлээд олон сарын өмнө бол авч ингэж төлөвлөгөө гаргадаг. Тэгээ миний хувьд бол энэ удаагийн спортын тийм арга хэмжээ байгаад нэлээх баяртай байгаа. Тэгээ бас бид нэр хоёр багт бол хуваагдсан маргааш хөлбөмбөг тоглох байгаа тийм. Та ямар багт байсан бэ? Би хоёул нэг баг байсан өөр баг байсан мөлөө? Хоёулаа өөр баха. Өөр баг. Тэгээ манайхт чинь би таны тэгээд байна. Гүүж хараад хүмүүс нэг баг байсан юм бол нэр нэг баг байсан юм шиг. Нэг баг байсан уу тий? За. Чамаар өөр сонь сайхан юу байна? Надаар сонь сайхан гэвэл өглөөний ер нь алхалтай хийж байгаа. Тэгээд өдөр болгоны алхалтай хийгээл яваад байгаа л та. Өчигдөр бас 10,000 алхалтай хийсэн. Тэгээ одоо яг өвөл нэлээ хүүтрэхээр яаж жоохон хөдөлгөөнтэй байх вэ талаар арга хэмжээ авахгүй. Гэртээ юм авах гээд бас бодож байгаа. Ямар спортыг хэрэглэл авах вэ талаараа бодно. Сүүлийн үед тиймэрхүүлд бодож байгаа шүү дээ. Жоохон эрүүл байх тал дээр анхаарай гэж бодлоо. Нэг тийм найзуудтайгаа ярьж байгаа шиг ярьчлаа дээ. За манай сонсогчдын хувьд бас орой мэндийг хүргэсэн байна. Ууган бол дуугнаас өөх чимэг за инх болор Филиппс Туканаас хүрээ Сараванчинд орж за мөн осорчин төмрөө төмөрч өдөр гэсэн байна. За мөн өсөх чимэг өнөөдөр их салхитай ажиллахад өстой сайхан өдөр байлаа. Баяр болох гэж байгаа юм байна да. Маск тавиад л хөвтөж гэсэн байна. Тэгээ манай сонсогчдын хувьд өнөөдөр бас зарим сонсогчдын манайд ургацын баяр эхэлж байгаа бох. Тэгэхээр амарч эхэлсэн үү? За дээр нь бэлэг авсан уу гэж сонь сайхнаа хуваалцаарай. За тэгэхээр эхлээд коронавирус салбарын талаар танилцуулъя. Өнөөдөр 2008 тохиол бүртгэгдсэн үний 35 нь хилээ шандаас зөвлөгдөж орж ирсэн байна. За миний эхний онцлог мэдээлэл бол чэйжүү орлыг хар салхи дайрын хэмжээний хохирол учруулжээ гэсэн мэдээлэл байна. За чэйжүү орлыг чантуу гэд хар салхи дайрч өнгөрч байгаа. За хар салхины хувьд бол яг Солонгос улсад энэ улиралд тохиож байгаа 14 дахь хар салхи юм байлээ. За дээдлэн 34 м/сек
бол хүрсэн гэсэн мэдээлэл байсан. За тэгээ өнөөдөр өглөөний 11 цаг үед мэдээлж байгаа ямар нэгэн хүний одоо амь нас бол эрсдээгүй. Гэхдээ гудамжны гэрэл, за гудамжинд тарьсан мод одоо хугарах гэх мэтчлэн ийм асуудлууд бол нэлээд гарсан, хохирол бол учирсан. За тэгээд чижүү аралд жуулчид их очдог учраас маш олон хоолны газрууд бол мэдээж үйл ажиллагаа явуулдаг. Усанд бас бүрхэгдсэн гэх юм уу те маш их одоо хоолны газрууд руу ус нь орсон тиймэрхүү хэрэг бас гарсан байл. Өнөөдөр өдөр харж байхад нэлээд хэдэн жил 5 6 жилийн турш одоо хоолны газар ажиллаулж байгаа үний юм болж байгаагүй. Тэгэн удаагийн хар салхи нэлээд хүчтэй байсан бололтой. Галтугаар нь хүртэл ус ингээд баг нэлээд их орцсон. За хөлний яг нэг доор гэтээ ер нь нэг бүслэгийн хэмжээний бол хүрээгүй байсан. Гэхдээ зарим зэгтээ бол баг бүслэгийн хэмжээний их ус бол тогтсон байлээ. Тэгээд 5 зам усанд боогдсон тариалангийн талбаас усанд автсан гэх мэт бол хэрэгүүд бол гарсан байлээ. За тэгээд хохирлыг багасгахын тулд ер нь бол ажиллаж байгаа. Одоо жишээлбэл гадаа машина тавьсныг одоо гэдэг өөрчлөгч гэдэг юм уу те өөр газар одоо их хэмжээний усаар ирэх орж ирэх боломжтой газруудад машина тавьсан хүмүүсийг холдуулах ийм арга хэмжээнд бол авсан юм байлээ. За тэгээд маш олон нислэгүүд бас цуцлагдсан байгаа. Солонгост бол чижүү арлын нислэг бол мэдээж үргэлжлэж байгаа. Нислэгүүд бол цуцлагдсан. За тэгээд маргааш буюу 18-ны үдээс хойш за Японы Осака руу энэ хар салхи бол чиглэх юм байлээ. Тэгэхээр өнөөдөртөө бол чижүү арал дээр бороо харьцангуй зогсож байгаа. Харин бусаанд болохоор бас үргэлжилсэн бороо бол үргэлжлэх шинжтэй байна гэсэн мэдээлэл байна. За тэгэхээр яг энэ удаагийн хар салхины үед бас арай одоо юм нэрлээгүй байх шиг үнэ. Тэд удаагийн хар салхи гэдэг ер нь бол чэжүүд бас маш хэцүү. Ягаад гэвэл яг далаагаар хамгийн түрүүнд өртдөг нь бол энд байгаа. За чиг нь бол жишээ нь одоо яг их газар руугаа чиглэх юм бол доош бүс нутгуудаас эхлээд бол ороод эхэлдэг чоллоо намдуу чоллоо бүгдөөж гэдэг юм уу. Тэгээ энэ удаагийнх бол одоо илүү Япон зүг рүү бол чиглээд яваад өгч байгаа юм байна. Тэгээ энэ хар салхи ер нь бол ингээд байн мэдэн дээр бол одоо 11 сарыг бараг дуустал нэлээ их гараад идэг. За ялангуяа сая би хэлсэн бас төвийн нутг руугаа их газар руугаа ороод ирэхээр босаач гэдэг юм уу газруудаар бас хохирол нэлээ одоо их хамсдаг тийм. Тэр чэжүүд байдаг хүмүүсийн хувьд бол нэлээ бас байнгын бэлтгэлтэй анхааралтай байхгүй бол иймэрхүү хар салхи бол урьдчилж анхааруулахаас зарим нь бол бараг шууд боллоо гэдгийг дараа нь бас мэдээлээд байх шиг байна тийм. Гэхдээ чижүү арал чи өөрөө бас угаасаа яг хар салхит айрлж өнгөрөх бараг бүс нутагтаа ордог юм билэ. Тэг яг өмнөх хар салхиуд яг мэдээж одоо яг маршрутыг харах боломжтой байдаг шүү дээ. Нээвэрлүү оронгуудаа одоо яг хаана тий салхилж байгаа гэдэг мэдээллийг харах боломжтой. Тэгэхээр хөвчлэн чэжүү арлыг бол дайрч өнгөрдөг юм билээ. Тэгэхээр тэнд байдаг монголчууд маань бас нэлээд хүндрэлтэй байдаг болоо гэж бодож байна. Гэхдээ харьцангуй яг нөгөө одоо улирлаасаа хамгаалаад хамаарад бол өөр байдаг учраас энэ удаагийн хар салхи бол бас тодорхой хэмжээний нэлээд хохирол учруулсан байдаг. Өмнөх хар салхитай харьцуулахад Солонгост одоо чэжүү арал дээр үйл ажиллагаа явуулж байгаа жижиг одоо дэлгүүрүүд хоолны газрууд бол маш их хэмжээний хохирол амссан гэж ярилцлага өгсөн байлаа. За тэгээд нислэг цуцлагдана гэдэг бол нэлээд бас тийм одоо хар салхийг бол их том хохиролтой гэж үзэж байгаа учраас бас иймэрхүү хэмжээнд бол хүрч байгаа болов уу гэж харж байна. За Лана Лов тулах санамын орой мэндийг хүргэсэн байна. За тэгээд инх болор Филиппс та хоёроос бол Солонгост амьдралын халуун цагаас сонин содон мэдээ сонсох юм даа гэсэн байна. Баярлалаа. За баярлалаа. За тэгээд отгон сүрэн Жусогийнхоо бэлгээ авлаа. 30 ман гэсэн байна. Түг болсон байна шүү дээ тийм. Сора орой минь цовиндж байна гэсэн байна. За бас шеэр хийсэн байна. Баярлалаа. Сая 30-аас 50 ман гэж уншиж байсан чинь. За тэгэхээр үргэлжлүүлэн Чимбаахаа мэдээллийг сонирх юм. За миний мэдээллийн хувьд өнөөдөр бас мяндун дүүрэг бол ер нь эзгүүрсэн тухай. За энэ одоо энэ мэдэн дээр бол ингэж хэлж байгаа юм л да. Одоо өмнө бол хэрэглэгч ийм хуваарь бизнес эрхлэгчдийн хувьд болохоор туслаач одоо энэ коронавирус бол байдал хэцүүлээ гэдэг байсан бол одоо энэ удаа авраач тий. Одоо өмнө бол туваа даллаагүй гэдэг байсан бол одоо салио даллаагүй гэдэг одоо авраач гэх бүр тийм хэмжээнд ортол нэлээ хэцүү байна гэж байгаа. За мөн мэдэн дээр харах юм бол одоо мяндууны гудмыг бид нар мэдэнтэй хамгийн одоо том хөдөлгөөнтэй Японоос Хятадаас одоо хүмүүс ирж худалдаа хийдэг ийм гудамж бол одоо өнөөдөр бол хоосон болчихсон гадуур нь бүр зарим нь тийм хог энэ төр одоо өөр юмнууд тавьчихсан. Одоо мяндуу мөн үү гэж гайхахаар ийм хэмжээнд л хүрсэн гэж байгаа. Тэгээ энд байгаа ихэнх газруудынх нь үүдэндээ бол ингээд төр хугацаагаар амарч байна. За хаалгаа барьсан, за эсвэл түрээслэн ч гэдэг юм иймэрхүү одоо заруудыг бол наачсан байгаа. Энэ хүмүүсийн хувьд бол одоо төвчгэд бол үнэхээр хэцүү боллоо гэдэг ийм зүйлийг бол хэлж байгаа юм байна. Жишээ нь бол Гуяншид байдаг одоо боулингийн төв гэж байгаа. Эднийх ингээд ер нь бол коронавирус хойш бол нэг ажлынх нь одоо бүтээмж гэх юм уу орлого нь ингээд 70% багассан байсан бол одоо хөл хорионы тий 4-р түвшин рүү хөрөнгүүд дахиад энэ нь болохоор 10-аас 20%-аар энэ орлого бүх зүйл нь бол багасж байгаа гэж. Тэгээ өөрсдийнхөө хувьд чадах зүйл нь гэхээр ажилтан 9 ажилтан байсан бол 5 ажилтан болгоод ингээд ажиллаулж ахаж гэсэн одоо
орж ирэх хүмүүс нь маш тийм бага болчихсон үйлчлүүлэгтэй. За дээр нь болохоор уг нь бол Солонгосын засгийн газраас мэдгэж байгаа нь бол энэ ажилттай хүмүүсийн тоог бол нэг их өөрчлөгдөөгүй гэж уг нь бол мэдээлэл өгсөн юм байна л да. Гэхдээ ингээд салбаруудаар нь хараад үзэх юм бол хоол за бусад ийм төрөлтэй холбоотой гэх юм бол 38,000 хүн, за бусад спорт янз бүрийн арга хэмжээ одоо иймэрхүү савн, бассейн гэдэг ч юм уу тийм фитнес гэдэг иймэрхүү газар ажилладаг 43,000 хүн, за бусад бас 110,000 хүн. Ер нь бол энэ ажлын байраа бас алдах 2-3 сараар 5 сараар гэдэг иймэрхүү одоо хөл хорионы журамтай холбоотойгоор маш багасж байгаа юм байна. За мөн одоо нийт хуваарь бизнес эрхлэгчдийн тоог гэхэд нэг сая 300,000 хүн орчим байдаг бол энэ нь бол энэ жил жишээ нь 60,000-аар бол багасаад, за 60,000-аар багасна гэдэг нь болохоор 4.5%-аар багасж байгаа юм байна. Энэ нь бол 1990 оноос хойш 31 жилийн дараа хамгийн бас тийм ихээр ингэж одоо буурч байгаа ийм үзүүлэлт юм байна. Тэгэхээр ер нь Солонгост бол байдал бас нэлээд хэцүү байна гэж бол харахаар ингэж бол энэ мэдээнээр бол харагдаж байна. Мяндун чинь уг нь бол хамгийн хөл хөдөлгөөн ихтэй шүү дээ. Очоод бол ерөөсөө юу бараг зурж өнгөрөхөд ч гэсэн хэцүү хэмжээний л байдаг шүү дээ. Тэгээ гудамжинд ч гэсэндээ бас худалдаа хийдэг. Тэгээ алдартай дэлгүүрүүд, брендинг дэлгүүрүүдийг ч гэсэн үзэх боломжтой. Тэгэхээр сая гаруй хүнээс 60,000 хасагдсан гэдэг. Тэгээ хуваарь бизнес эрхэлдэг одоо сая 300 мянган хүн байхад эндээс 60,000 хүн бол одоо боллоо гэсэн. Тэрний чинь хацгаан болохоор 60,000 байгууллага гэсэн үг шүү дээ. Ер нь бол тийм. Дээр нь болохоор одоо яг энэ үеэр бас зарим нэг одоо ажил хийлгэж байгаад нураалт одоо зарим газар шинээр ингэж жишээ нэг газар жишээ авсан байлаа л дээ. Яг айтайхан өөр одоо DVD-ний тийм тоглуулдаг газар бол байгуулж исэн юм байна. Тэгэхээр тэнд нь бол жишээ нь засвар хийгээд ингэж эдгээр чи өөрчлөлт ордог штэ. Тэгэхэд яг нөгөө засвараа хийж өгч исэн хүмүүс маань бас энэ юугаа мөнгөн дээр мөнгөө өсгөөд тэгэхээр өсгөө 90% нь бол төлчихсөн байлсан байлаа л дээ. Тэгээд бага хэмжээний мөнгөн дээр одоо тохироогүй зүйл гарсан чинь нэмэгдчихээр нь манай бас нэмж төлөх боломжгүй гэсэн чинь яг тэр одоо нураалт засвар хийх хүмүүс нь хаяад явчихсан. Тэгэхээр иймэрхүү тохиолдлууд бас ер нь маш их гарч байгаа гэсэн ийм зүйлийг бол хэлж ялаа. Дээр нь одоо энэ хүмүүс болохоор уг нь бол компанид дампууруулад ингээд явчвал баг амар байна гэж үзээд байгаа. Гэхдээ дампууруулах гэхээр болохгүй байгаа шалтгаан гэх юм бол банкнаас тэр хүмүүсний хийхэн зээл авчихсан. Хэрвээ ингээд яг дампуурлаа гэдгээ бүртгүүлэх юм бол тэр зээл шууд зогсоод тэр дорн төлөх шаардлагатай болох юм байна л да. Тэгэхээр зарим хүмүүсийн хувьд бол одоо үйл ажиллагаагаа зогсоосоо хэрнээ дампуурсан гэж цаанаа бүртгүүлэхгүй байгаад байх. Эсвэл бол чиглэлээ өөрчилж бас юм хийж үзэх ч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар одоо иргэн одоо хүмүүсийн зээлээ төлөх төлөлт нь 831 их 80 гэд маш их хэмжээний бол мөнгө гэж одоо төвлөрч байгаа юм байна л да. Зээлэнд энэ нь болохоор бас 18.8%-аар бол зээлийн одоо төлөгдөх ёстой мөнгө нь бол нэмэгдэж байна гэсэн иймэрхүү бас мэдээллүүд байлаа. Тэр ер нь Солонгосын хувьд бол яг бизнес эрхэлдэг хүмүүс бол маш их байдаг. Энэ хүмүүсийн хувьд бол нэлээд тийм одоо сүүлийн үед ярьж байгаа нь бол төвчих тий одоо өшөө цаашаа хүч чадал алгаа гэдэг ийм зүйлийг бол маш их хэлж байгаа юм байлаа. За тэгэхээр одоо хоёлаа яг одоо би болохоор Монголд болохоор мяндууны нөгөө төсөөлөл би хамгийн сүүлд Солонгосоос ирэхэд бол коронавирус гараагүйсэн. Тэгэхээр мяндуун бол үнэхээр хөл хөдөлгөөн ихтэй байсан. Одоо тэгэхээр баг тийм олон байгууллагууд үүд хаалгаа барьсан. За тэг хүмүүс очихгүй байгаа гэхээр нөгөө хөл хөдөлгөөнтэй байсан гудам бол тэр чигээрээ баг өөрчлөгдсөн байгаа юм шиг байна. Одоо хизээ бас корона дуусна тэр үед одоо эргэж тэвийн байдалтай урах магадaltaй л болж ин гэсэн үг шүү дээ. Коронавирус гараад ч одоо баг 2 жил болчихж шүү дээ. Тий, одоо энэ дээр яг түр яг засгийн газраас ингэж дэмжлэг үзүүлэх ч юм уу зарим зээлүүдийг хойшлуулах иймэрхүү асуудал одоо авч байгаа арга хэмжээнд 9 сарын 30-наар уг нь зогсох байсныг бол хойшлуулад эх жилийн 3 сар хүртэл бас нэг хөнгөлөлт иймэрхүү зүйлүүдийг бол үзүүлнэ гэсэн юм мэдээлэл бол байна. За тэгэхээр үргэлжлүүлэн нэвтрүүлгийн хамтран ажиллаж танилцуулъя. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар MN Post Cargo хамтран ажиллаж байна. За та бүхэн карго явуулбал MN Post Cargo сонгож үйлчлүүлээрэй. Давуу тал нь зун нь хасах өвлөн нэмж температур өргөртэй учраас таны Солонгосоос Монгол руу явуулж байгаа бараа бүтээгдэхүүнүүдийг муудахгүй хөөлтөөхгүйгээр Солонгосоос Монгол руу тээвэрлэх байгаа. За тэгээд үнийн хувьд бол энгийн чиглэлт 1 кг карго тээвэрлэх нь 2500 вон, температур байртай чиглэлт 1 кг карго тээвэрлэх нь 3000 вон, 500 оны зөрүүтэй юм байлээ. За тэгээд MN Post Cargo-ны талаарх мэдээллийг бол манай яг дээр линкээс оруулсан байгаа. MN Post Cargo гэж Facebook-ээс хайгаад ороод үзэх боломжтой. За тэгээд гадаад байгаа өөр улс орнд байгаа Солонгосоос гадна улс орнд байгаа хүмүүс ч гэсэндээ карго явуулахад аягүй их тулгардаг асуудал бол карго одоо их уддаг болсон тийм. Тэгэхээр цаг хугацаанд очиж гин үү. За тэгээ гацсан ч гэсэндээ мэдээлэлтэй миний каргоыг хаана явж байгаа гэдэг мэдээлэл бол одоо ер нь аягүй чухал болсон. Тэгэхээр MN Post Cargo-наас бол та ачаагаа өглөө гэхэд тухайн мэдээллийг нь дор бүр нь өөрийн Facebook пэйж дээр оруулж идэм билээ. Тэдэн сарын ачаа одоо тэдэнд очноо, ийм байгаа, гацсан бол энд гацсан. Ингээд
хизээ очих талаар мэдээлэл, за хизээ буусна талаар хизээ тараагдах мэдээж мэдээллүүдийг өгдөгөр бас даваа талтай шилж болно. За холбогдох утасны дугаар нь ТГ10 8371 8299 ТГ10 8371 8299 гэсэн дугаарлал холбогдоод илэрхийлэн мэдээлэл авах боломжтой байгаа. За тэгэхээр сая хэлсэн байгаа пэйж хуудас нь MN Post Cargo гэсэн нэртэй пэйж хуудас байгаа. 23 цагийн өмнө бол шинэ мэдээлэл орсон байна. 8 дугаар сарын 5-ны ачаалт маргаашаас тараагдана гэсэн байна. За ямар ч тач 7 дугаар сарын ачаалтууд бол бүгд тараагдаад дуусчихсан байна. Тэгэхээр 8 сарын 5-ны ачаалт бол маргааш тараагдана гэдэг болохоор ерөнхийдөө нэг сарын зөрүү бол яваад байна. Тэгэхээр манай сонсогчдын хувьд бас ачаа бараа илгээх бол хамгийн хурдан нэр нь одоо үлгэрчээ болж байгаа MN Post Cargo бол багш байна л да. Ягаад гэвэл бусад каргонууд 1 сар гэдэг тиймэрхүү зүйлийг бол одоо амжиж явуулж байгаа газар маш ховор байгаад байна. 3-4 сар бол ачаа нэрээгүй байна гэсэн хүмүүсийн тийм постууд их харагдаж байгаа. Тэгэхээр та бүхэн MN Post Cargo-д ачаагаа өгөх юм бол нэг сарын өмнөөс төлөвлөж байгаа. За Монголд очиход нэг иймэрхүү хугацаа хэрэгтэй гэдгийг тооцоолоод ингээд явуулчвал бас зүгээр юм болов уу гэж харж байна. Тэгэхээр ер нь ковид гарахаас өмнө ч гэсэндээ уддаг карго нэхвэсэн ш. Та ер нь каргогоо явуулаад хурдан авчдаг гэсэн Монгол руу явуулаад. Ер нь гэхдээ одоо сүүлийн үед л экспресс карго гэж байгаас болохоос биш. Одоо ийм 5-6 хоног 7-14 хоног гэж бол байгаагүй л дээ. Өмнө бол илүү л удаа ер нь сар гэх юм бол их болж ин хурдан явж ингээд зарим газрынх одоо хурдан очлоо ч гэсэн эвдрэл гэмтэлч гэдэг юм уу. За дээр нь сургуу ачаал сургуу болох гэдэг юм иймэрхүү асуудлууд нэлээд өмнө бол байсан. Тэг жижиг каргонууд бол зарим нь тэгж байгаа тэр чигээрээ алга болчих тохиолдлууд бас байдаг байсан л да. Би бас яг корона гарахаас өмнө шүү дээ. Коронавирус гарахаас өмнө Монгол руу ингээ бүр өмсөрөх гээд ачаа бараагаа ингээд бараг 2 сарын өмнө явуулсан юм аа ингээл гэрийн лүгээ бэлэг мэлэг явуулаад тэгсэн чинь намайг бараг дараа 2-3 сарын дараа ирэхэд надтай зэрэгцэж ирсэн. Би болохоор төрүүлж юмнуудаа явуулсан чинь тэгэхээр яалтч бас уддаг тийм зүйл бол байх шүү гэдгийг. За тэгэхээр нэвтрүүлгийн хамтран ажиллачаар MN Post Cargo хамтран ажиллаж байна. За үргэлжлүүлэн пост танилцуулах байгаа. Пост танилцуулгаас өмнө сэтгэлээс уншээ сүгчмэг нам гүм хов хоосон болсон байлээ. Чанцаа гэсэн байна. Сураа ил хөл болсон байлээ. Бас 5-ны ойр байдаг дэлгүүрүүд бас хөнгүү шахуу бас зарим нь ажиллахгүй байгаа гэсэн байна. Их болор билээс зээлтэй хүмүүс ёстой хүнд нөхцөлд орж байна. COVID-19-ос болоод дэлхийд даяараа гэсэн байна. Тэг яалтчгүй одоо хувийн бизнес эрхэлдэг хүмүүсийн хувьд бол нэлээ хүнд жилүүд бол үргэлжилж байгаа шиг байна. За үргэлжлүүлэн миний хүргэх пост би өөрөө энэ постыг оруулсан л та хичээл одоо солонгос пэйж дээр Японд байдаг монголчуудын групп дээр оруулсан байсан. За тэгээ анх удаа солонгос руу очихдоо болон очоод одоо 1 жил 2 жилдээ удасны дараа гэж зураг харьцуулсан. Тэгээд зураг эхний зураг дээр нэрөөсөө нэг гудастай ямар ч хувц унар байхгүй зүгээр нэг орол байгаа байхгүй ород за тэгээ нэг хөшигтэй гэрт нь ерөөсөө тэгэнгүүт 1 жилийн дараа болохоор гэртээ баг өөрөө явах боломжгүй их юм хогномж цуглуулсан. Тэгээ энийг хараад би бас яг сая хэлсэн шүү дээ Монгол руу болдоор нэлээ олон карго Монгол руугаа явуулж ирсэн. Би бас яг очихдоо тийм их юмтай очиог үл нэг чамдаамтай тэг хэдхэн хувцтай л очсон. Тэг эргээд ирэхдээ яагаад ч юм те юу болгоод тэгж их юм цуглуулсан мэдэхгүй. Бэлгийн тэндээс баахан хувцуунаар авж байгаа. За тэгээд тавилга мавилгатай айж болсон байгаа шиг. Тэгээ нэлээ олон юмтай болцсон байсан. Тэгээ яалтчгүй за энийг нэг гэрийнхэнд авъя гэж бодоод ингээд гэдэг ч юм уу те одоо дүүдээ аавыг гээл тэгээ айгүйх тийм хогновч цуглуулаад энийг ч бас нэг аавдаа авчвал нэг массажны бас юмтай олчвал гээл цуглуулад исэн чинь ганцаараа амьдарч байгаа мөртлөө бүр ингээ айгүй олоо одоо сүүлийн үеч хүмүүс чинь минималист амьдрна гэдэг тавилга багтай те айгүй цөөх ингээд байх дуртай болсон шүү дээ. Харин би болохоор их солонгос байхдаа өөргөө бодоодсэн чинь яагаад ч юм ингээд маш олон зүйл цуглуулт энэ тэнд ингээд хүмүүс юм явуулж ингээл тэгэхээр тэгвэл наа чинь Монголын уулчаар зургтай байна гэдэг юм уу те ийм байдлаар айгүйх бас ярьдаг байсан санагдаж байна. Тэгээд манайхан бас солонгосч бай тэ анх очиж байхдаа ямар байсан одоо хэрэг өөрчлөгдсөн тэ хэм цуглуулсан эсвэл харьцангуй бас гайгүй байна уу энэ талаар хуваалцж ярилцъя гэж бодлоо. За миний хувьд бас хөтөлбөрийн гэрээгээр ажиллаж байхдаа бол яалтчгүй одоо үйлдвэрийн байранд байсан тэгээд дөрүүлээ байдаг байсан нэг өрөөнд тэгээд бас нэг багтах хэмжээгээр бол юмнуудаа байлгадаг байсан л та. Яг тэрнээс хойш өөрөө бие даагаад ганцаараа амьдраад эхлэхэд болохоор нэг нүүж яхад миний машин чинь бас жижигхэн 2 хаалгатай машин байсан. Тэр жижиг тэргээрээ нүүжсэн болвол дараа нь нэг газар амьдарч байгаа жилийн дараа нүүхэд бол тэрэнгүүрээ 2-3 явж зөөжөлөө. За тэрний дараа нүгэд ирэхэд портероор зүүдэг болж байгаа юм. Тэгээд би ч ер нь жил болгоно нүүдэг байсан л да. Сүүл бол портероор нүгэд бас жижиг тэргээрээ бас давхар цуг явдаг ч юм уу. Иймэрхүү байдлаар ачаа бараа нэмэгдээд байсан. Нааша Монгол ирэхээс өмнө бол нэлээл ер нь бас юмнуудаа их явуулсан, үлдээсэн, аминда хайсан тий. Дугуй хүртэл хайж байгаад ирсэн л да. Нэлээд юм бас зарим нь хэрэгтэй зүйлүүд байгаад байдаг. Тэгэд хаяад ээж болохгүй тиймэрхүү байдлаар цуглараад идэх юм байлээ. Тэгээ энэ дээр
Бараг л гардаг шиг иймэрхүү болох төгсөндөө. Харин тийм одоо сэтгэлдээ ч гэсэн бичсэн байлээ. Зарим нь болохоор 5 жилийн өмнө нэг чамдаамтай ирсэн одоо ч нэг чамдаамтай нэг ч удаа карго Монгол руу явуулж байгаагүй. Би яаж чагсан хүн бэ гэдээ оруулчихсан байсан. Харин бус нь болохоор хичээгээд ийм болцоход байдгаа, их юм цуглуулчаад байдгаа л гэсэн. Мэдээж хүмүүнээс шалтгаалаад арай өөр л байх л та. Гэтэ би яг ингэ бодоод хахад өөртөө айгүй юм авдаг байсан ч гэсэн нэг буцаад нөгөө Монгол руугаа явна гэхээр яг эргээд Солонгосроос иртэл хугацаа болно ш. Тэгэхээр нөгөө Солонгосоос хямдхан ингээл аюу гоё юмнууд авч болдог шүү дээ. Тавилгач байд юм. Ингээл нэг харахаар эний чинь ингээд алчуураа ингээд тогтоочход их гоё юм. Нэг жижигхэн юмнууд аюухт айсаагаас цуглуулдаг байсан юм билээ. Тэг өөрийгөө бодоодсэн чинь дараа нь Монгол руу явуулах гэсэн чинь тэг яг аваа явах гэсэн нэг хэрэгтэй юм байхгүй мөртлөө нэг жижигхэн хямдхан гээд тийм яг жижигхэн юмнууд аюух цуглуулдаг гэсэн. Тэрийгэ бодоод нэр дэмий бас те их юм цуглуулдаг байж дээ. Сүүлдээ карго явуулахтай их бодсон шүү. Би бол сүүлд өөрөө эхнэр хүүхдээ 100 явуулчаад би өөрөө ч өвөл нүүж очсон. Тэгээд зарим зүйлүүдийг хаяхын хаяа тэгээ явцсан. Дараа надаас нэлээ удаал юм нэгсэн штэ манай эхнэр ийм тийм юм одоо орхиод хаяад явчихсан гэдэг юм дээр би дараа буруудаад байгаа байхгүй. Тэгэхээр бас бүгдийг л тэр чигээр нь ачуулах хэрэгтэй байсан юм шиг байлаа. Тэгээ яг буцаж ирэхдээ хичнээн нэг явуулсан бай. Нэлээ явуулсан. Хайрцгаар одоо нөгөө Исаны цэнхэр хайрцаг гэдэг штэ. Тэрэнгүүр лав 8 9 хайрцаг байсан. Тэгээд нэлээ юмнууд байсан. Тэгээд цуулж уулаад өмнө ч гэсэн уг нь бол боломжоор явуулаад байсан. Тэгэхээр нэлээд юм гарсан. Тийм 10 жил гарна амьдраад явуулж байгаа юм дэж их л гарахлаа. Би баг хэдэн жил 2 жил амьдрахад чи нэлээ ол юм болсон шүү дээ карго гэд. Одоо баг манай хаам авч нэг харахад л үйлдвэр юм бичиг мичгтэй цамц дээр өмсч явж байгаа чинь тэгэл Сүгчмөг он гараад нүүндээ яандаа гэсэн байна. Он гараад Монгол руугаа буцах гэж байгаа мó. Дуканаас хүрээ ёстой хэрэгтэй юм их байна. Одоо буцахаараа яаж Монгол руу явуулна гэж бодоод байд штэ гэсэн байна. Харин би бас нэлээд юм болсон. За 88 маань халдварын тохиолдол танилцуулсан уу гэ. Би уг нь түрүүн танилцуулсан. Дахиад хэлье. Өнөөдөр Бүдэн Солонгос улсад коронавирусын халдварын 2008 тохиолдол бүртгэгдсэн үүний 35 хэлийн чандаас зөөрлөгдөж орж ирсэн байлээ шүү. За тэгэхээр үргэлжлүүлэн чинь баахан онцлог постыг сонирх юм. За миний постын хувьд бол бас манайхан мэдэх баха нэг хэсэг нэг халдсан нөхөр монголчуудыг барьж өгөөд байна гэдээ байсан. Энүүдээ бас холбоотой юм нүүдэлчин монголчууд дээр 12 цагийн өмнө норжмоо оюун суран оруулсан байна. Энэ хүн ямар мундаг хүн юм бэ? Иса захирлан байсан юм бах та гэдэг одоо скриншот хийгээд оруулсан байлаа. Энэ болохоор тэр хүмүүсийг магадгүй ажилд гаргаж ирсэн захирлын болов уу гэж ойлгосон л да. Яг нөгөө бичлэг хийгээд тэр барьж өгөх гээд байгаа хүнтэй хэрүүл хийгээд тэгээд хоорондоо муудаад энэс болоод нөгөө одоо монголчуудыг барьж өгөөд байгаа хүн маань цагдаа дуудаад тэгээд энэ хоёр хоёулаа цагдаад ингэж очсноор энэ бичлэг бол дуусчихлээ. Тэгээд манай монголчуудын хувьд бол нэг хоёр үзэл баримтал байгаад байлаа. Нэг нь бол эднэрийн тухай ингэж яриад одоо линкийг оруулаад ч юм уу дими тэгэх юм бол одоо YouTube дээр хандлт нь өсөөд өөртөө улам анхаарал татах гад ингэж ах шиг байна гэсэн нэг тийм зүйл байгаа бол нөгөө хэсэг нь болохоор энийг шууд ингэж одоо репорт хийгээд байвал тэр YouTube сууг нь хаагдчих واخаа гэд өөртөө бол тэр дансны дугаараа тавиад доорноос дэмжсэн хүмүүс бол бас нэлээд байдаг юм байлээ л. Ер нь бол зүгээр тийм одоо аль ч улсад байдаг бахал та. Хятадуудыг гарга одоо исламуудыг ч гэсэн гарга гэх тиймэрхүү бичихтэй юм одоо YouTube хуудсан тийм бичихтэй хуудас солиод сүүлийн үед бол Чонжуу хотоор явж их монголчуудыг бол барьж өгөөд байгаа юм билээ. Тэгээ яадаг вөхөр яг нь Иса нүүж байгаа айлуудын тэрэнгүүр яваад бичлэг хийгээл өөртөө эндээ нэг цээжиндээ тийм камераар бичдэг юм шиг байлээ л дээ. Тэгээд эхлээд гадаад хүн байна уу гэдгийг нэлээсээ харчаад тэгээ дээр бас нэг харж байхад бол гадаад хүнийг дуудаж өөрөө мотоциклтэй хөөж байгаа тийм бичлэг байсан. За дараа нь бас өнөөдөр өөр постуудыг харж байхад чоноон хотоор очиж бас иймэрхүү зүйл хийнэ гэсэн тиймэрхүү сэтгэлийн бас скриншот хийгээд хүмүүс авчихсан харагдчихсан. Би бас өчигдөр нэг бичлэг үзсэн л дээ. Тэгээ Монгол хүн байлаа, Монгол хүн байна. Энэ яг нүүлгэлт хийж гэн бариад байгаа цагдаа дуудсан. Тэгээ цагдаа нь болохоор гоо одоо би энэ хэргийг ч одоо яаж зохицуулах яг тэр албан ёсны журам тий газар руу нь холбогдоо иммиграшн руу яриа гэдэг. Нэлээ удаа яриа сүүлдээ цагдаа нас шалгахаар явж байгаа нэг тийм бичлэг. Уг нь бол цагдаагийн хувьд гэсэн хэлж байгаа нь энэ хүмүүс байхгүй бол бид нарс ингээд юм ингэж одоо сайн юм хөгжихгүй одоо энэ ажил ингэж явагдахгүй штэ гэсэн чинь үгүй бидний ажлын байрыг болгоож яж гэдэг юм уу тэр өнцгөр нь бол хилээд яг одоо цагдаа тэгээд байнга шаардаад хаар нөөс нь бас зайлшгүй явж илах шиг л уг нь бол эсэргүүцэж байгаа хүмүүс бол байгаад байгаа л да. Үнэхээр энэ үний хэлж байгаа шиг гадаад хүмүүс ажлын байранд булаагаад байна, ИСА-г нь хийгээд байна гэж байгаа бол солонгос захирлуучин тэр тал дээр бол уг нь үнсрэх штэ өөртөөхөө одоо ядчил уцаа хэрэглэхээс эхлүүлээд гэхдээ яг ажиллаа хийгээд тэгэхэд солонгос залуучуудын хувьд бол одоо өөр офисын ажилтай байж байгаа ажилгүй болсон ч гэдэг юм өөр юм хийж байгаа ИСА руу орох гэхэд бол тэр болгон чадах юм бол муу байгаа.
Монгол хүмүүс бол тэрийг үнэхээр хурдан хугацаанд маш сайн хийждэг учраас л тэр хүмүүс хууль зөрчил байж гэдэг юм уу одоо иймэрхүү хүмүүсийг бол авч ажилуулад байгаа. Гэхдээ яг энэ шиг хүн бас харьцангуй цөөхөн болов уу гэж бол бас найдаад байна л да миний хувьд. Тэгэхээр манайхны хувьд бол нэг юм хоёр үзэл байгаад байсан. Нэг нь бол энэ мэдээллийг бол баг хүргээд дэмий те чимээгүй энэ чигээр өнгөрөөчүүл зүгээрээ гээд нөгөө хэсэг нь болохоор илүү ингэж одоо яг тэр хаяг руу хаягийг бүр хилээд репорт хийгээд ч гэдэг юм ингэж бас хэлж илээ. Тэгээ миний хувьд бол ямар ч бас нэг зүгээр нэг скриншот хийсэн зургаар нь харуулад тэгээд зүгээр яриулаа тэр хүмүүстэй үнэхээр яг орж сонирхоод магадгүй доор нь ингэж дургуутснаа бичээд ч юм уу тэрнээс болоод ингээ хандлтууд нь ингээд нэмэгдээд байх вэ гэж бодоод одоо энэ зурган дээр харагдж байгаа хүн бол одоо өмөөрөөд хэрүүлээсэн ийм хүн байгаа шүү. Тэгэхгүй бол яг энэ хүнийг бас хүмүүс андуураад тий буруу шаагаад байх вэ. Ямар ч байсан монголчуудыг бол өмөөрж байгаа энэ захирал бол харагдаж байгаа. Өмөрж явахдаа л яг юу гэж ярьж байна? Би бичлэг нь болохоор сайн үзээгүй болох юм. Яг одоо ойролцоо ингээд явж яхад нь энэ шингүү хийж ин гэдгийг одоо нэг мэдээлэх гэж ингээд мэдэнгүүтээ энэ яриа жоохон уурлаад хараал хэлсэн л тий. Тэгсэн чи яг намайг харааж байгаа ингээд өөрөө болохоор тэр бичлэг эндээ ингээд камертай юм шиг бичлэг тэгээд энэ хоёр бол маргалдаж байгаа. Тэгээд маргалдаад нэлээх маргалцсны дараа бол тэр нөгөө хүн одоо энэ захирлыг барьж өгөх гээд цагдаа дуудаж байгаа байхгүй. Тэгээ энэ болохоор явахгүй тэгвэл солонгос хүмүүс нэг бие бинийгээ цохихгүй хэрнээ ингээд мөргөлдөөд ингээд нэг тиймэрхүү мөргөлдөж байгаа дүр зураг гараад уг нь энэ байрны бас тэр хариуцдаг хүн үрж ирээд бас энэ одоо исачдын талд ороод энэ айл та нар чи өөрөө ингээд чимээ гаргаад байж тэгээд ургуутсан чинь цагдаа бас ирээд тэгэхэд бол энэ одоо бичлэг хийж байгаа хүн би энэ хүмүүсийг бол барьж өгөх ёстой бидний ажлын байрыг булааж яж гэдэг юм нэлийн тиймэрхүү юмнууд бол ярьж хагаад тэгээ цагдаа бол за ямар ч сан хоёулангийг аваад явъя очиж байгаа учраа нь болъё гэдэг тиймэрхүү байдлаар бол аваад явж байлаа. Тэнд гадаад ирдийг бол баривчилсан уу баривчлаагүй юу? Яг энэ дээр бол магадгүй миний зүрх яснаар тэр хүмүүс яваад энийг мэдэнгүүтээ одоо хүмүүс нь яваад өгчихсэн болов тэгэнгүүт одоо энэ хариуцж гарч байгаа солонгос захирлын хувьд бол ажилтнууд нь мэдээж баригдуул болохгүй шүү дээ. Тэгэхээр өөрөө ингээд нэг төрлийн саатуулаад тийм муудаад ч юм уу тийм нэг тиймэрхүү зүйл болсон болов уу гэж таамаглаад мэдээж яг нарийн ширэнд бол сайн мэдэхгүй л дээ. Гэхдээ ер нь нэг иймэрхүү хандлага байна. Миний бодлоор бол Исаны одоо тэр одоо орон зай гэх юм уу тийм үнэхээр бол солонгос ажилгүй хүмүүс тийшээ ажилгүйгээсээ болоод ингээ гарахгүй монгол хүмүүсээс л гарахгүй байгаа юм бол биш болов уу гэж би бол таамаглаад байгаа. Тэгээ сүүлч гэсэн мэдээлэл өргөд ажлын байр бараг тий одоо солонгосчууд өөрсдөө ажиллах боломжтой ажлын байр одоо бол маш их байгаа шүү дээ. Тэгэхээр олон улсаас гэрээгээр болоод очиход маш их төвөгтэй болсон тий шалгалт өгөхтэй. Дээрээс нь хил хаалттай ч гэдэг юм. Ийм учраас ажлын байрны хомсдол эсрэгээрээ үүссэн тий газар тариалангийн салбарт бол ажлын байрны хомсдол маш их үүссэн. За дээрээс нь загасчлалын салбар ч гэсэн сүүлд харж хагаад гадаад ажилчид авах гэсэн нэлээд олон зар харагдчихсэн. Тэгэхээр уг нь солонгосчууд өөрсдөө их ажлын байрууд бол хангалттай их байгаа болов уу гэж бодож байна. За тэгэхээр бас нэг иймэрхүү ямар ч байсан зүйл болж байгаа. Тэгэхээр зөв миний хувьд анхааруулмаар санагдсан. Одоо бас иса хийдэг хүмүүс байх юм бол энэ чонжуу манайхан ярьдаг шүү дээ. Дөрвөлжин чонжуу гэж ярьдаг. Дээр нь болохоор бас чонаан зүг рүү одоо эдгээр нэг иймэрхүү үйл ажиллагаа явуулаад байвал тэр авруу бас ажилд нэг хэсэгтээ гарахгүй байвал зүгээр юм болов уу гэж харж байна. За тэгэхээр нэг зүйлийн бас анхааруулга пост боллоо тий. За үргэлжлүүлэн кино танилцуулах байгаа. Тэгэхээр өнөөдрийн киногоо танилцуулъя. За тэгэхээр бит хоёр өмнө нэг постоор энэ тухай уулын хийсэн. Сая хэд хоногийн өмнө ТV8 телевизээр Монголд бол гарсан юм байлаа. Common People буюу хар бороо гэдэг одоо Солонгос Монголын энэ бол анхны кино гэж бас онцлсан байлээ л дээ. Ягаад гэвэл бид нар дараанаас кино харж ирсэн боловч энэ 18 онд нээлттэй байсан гэдэг утгаараа өмнөх кино юм байлаа. Тэгэхээр Солонгос бол Монгол жүжигчид хамтарч тоглосон юм кино байгаа. Тэгээ найруулагчийн хувьд болохоор Чаюнгийн гэдэг ийм найруулагч. За энэ болохоор 40 гарсан одоо энэ Солонгосын бас мэдээллийн сайт дээр энэ тухай мэдээ гарсан байлаа. 40 гарсан өнөө Монгол руу очиод ингээд бас одоо өөрөө анхныхаа дебютээ хийж байгаа нь бас нэлээ монголчуудад хүрч ийна гэсэн иймэрхүү байдлаар хэлсэн байсан. Тэгээд энэ үний хувьд бол нэг 20 жил бол ийм найруулга гэдэг чиглэлээр загварын ертөнцийн одоо тиймэрхүү рекламнууд хамтлаг дуучдын клип хийдэг ийм найруулагч байжгаад 2014 онд Монголд ирээд тэгээд 4 жилийн хугацаанд үндсэндээ одоо Монголын 4 кинон дээр хамтарч бол ажиллаж үзсэн юм байлаа. Тэгээ өөрийнхөө анхны одоо уран бүтээл гэх юм уу тий 2018 онд энэ хар бороо гэдэг киног бол хийсэн. За энэ киноны одоо гол агуулга гэх юм бол Солонгосын бас нэг томоохон компани. Тэр нь болохоор өөртөө бас хууль бас тийм үйл ажиллагаа, хар тамхины үйл ажиллагаа явуулаад байдаг. Тэгээ энд болохоор уг нь бас яг Монгол залуу Чингүүн гэдээ гарч байгаа. За энэ Чингүүний дүрт нь болохоор Бэлгүүн гэдэг бас юм захир хүмүүсдэг Монгол залуу бол тоглосон байлаа. Захир хүмүүсгч гэж байгаа. Тэгээд яг тэр киноны үйл явдал дээр бол англи хэлтэй.
За дээр нь болохоор солонгос хэлтэй мундаг чадварлаг гадаад оюутан байна гэдэг уг нь компанийн одоо захирлан дээр ажилд авч байгаа. Гэхдээ яг тэр хажууд нь болохоор юу гэдгийг хууль бас үйл явдал болоод байна гэдэг чингүүн гадарснаар бол яг тийм нэг нэлээд адармаатай гэх юм уу дээр нь бас нэлээд экшн тийм тулаан тийм төрөлтэй ийм кино бол харагдсан. За тэгээд уучлаарай бэлгүүтэй юм байл шүү. Тэгээ бэлгүүтэй гэсэн жижигч юм байлээ. За тэгээд хар бороо гэдэг киноны хувьд бол 2018 онд нээлттэй байсан. Монголд бас нээлттэй байсан юм байлээ. Тэгээд тухайн үед бас баг хүмүүс үзэж сонирхсан байх. Загвар өмсөгч залуугийн хувьд болохоор яг загвар өмсөгчөөс гадна бас нэлээд олон мэрэгчлэлтэй юм байлээ. Нэлээд олон газараас ярилцлага өгсөн. За компани дижитал маркетер загвар өмсөгч жүжигчин гэж бас онцолсон байсан. Тэгээд би ярилцлагыг бас харсан л та. Тэгээд ярилцлага дээр яг Монгол жүжигчин тоглохын тулд нэлээд хайсан. Тэгээ хайсны эцэст бас бэлгүүтэйг сонгосон гэсэн байсан. Тэгэхээр яг Монгол хүндтэй чиглэсэн Монгол хүнийг гол дүрдэн тоглуулах киног бүр ингээд солонгосчууд өөрсдөө зохиолын бичээд ингээд гол дүрийг яг монгол хүн хайгаад ингээд тоглуулсан гэхээр надад бол айгүй бахархалтай гэдэг юм уу. Тэгээ надад айгүй гой санагдсан тэр утгаараа. Тэгээд киноны үйл явц бол нэлээд экшн төрлийн хар тамхи гарч байгаа. За тэгээд монгол жүжигчид гэхдээ бэлгүүтээс өөр гаднаас нэлээд байх шүү гэсэн тийм. Тий одоо жишээ нь тэр бэлгүүтэйгээ найзна гэдэг юм дүр байгаа. Энэ нь болохоор бас яг тэр буюу гэдэг юм уу зодонтой хэсэг дээр нь бол гардаг. Одоо хар ажил хийхээр очисон Батууш гэдэг энэний дүрд нь болохоор Батбаяргээ залууд хуулсан байлаа. За бусад бас миний орсон бичээр Баярмаа гэдэг энэ бэлгүүтэйгийн одоо Чингүн гэдэг дүр гарч байгаа. Чингүний дүү Баярмаа гэдэг дүрт бас манай найз бас тоглосон байлаа. Тэгээд Солонгост бас нэлээд удаан ажиллаж амьдарч байгаа. Ер нь нэлээд олон бас Монгол одоо дүрүүд байгаа. Монгол хэлээр бас ярьж байгаа ийм хэсгүүд гараад ямар ч байсан нэг тийм киноны агуулган дээр ч гэсэн нэг юуны бэлэгдлэрэ гэдэг үлээ амны бэлэгдлэрэ гэдэг шиг нэлээд том компани одоо захирлаар Монгол хүн томилогдож байгаа ч юм иймэрхүү үйл явдлаас харагдчихсэн. Тэгэхээр зүгээр сайхан бас санагдчихлаа. Монгол яг жүжигчний хувьд бол компани захирал болж байгаа. Гэхдээ яг хар тамхи наймаалж байгаа гэсэн энэ гэмт хэргийг бол ер нь олон дэлэг ил болгож байгаа юм байна шүү дээ. Тэгээд төгсөл сүүл хэсэг рүүгээ. За тэгээд яг тэр сүүлд хэлж байгаа үгийг та санаж байгаа шүү дээ тий. Тий одоо монгол хүнээр дэмий оролцсон юм даа гэх тиймэрхүү юмдэж монголчуудыг одоо илүү нэг өөрсдийн тийм нэг зүйл байдаг ч өөрсдийнхнийг огшдог ч гэдэг юм уу тийм зүйлийг бас найруулагч нэлээд мэдэрч бас оруулсан болов уу гэж бол надад санагдсан. Одоо энэ кинотой өөр холбоотой гэх юм бол энэ эсрэг талынхаа одоо тэр жишээ нь группийн захирал гэдэг мафийн нөхөр байгаа. Тэн дээр болохоор одоо энэ ий сольгүү гэдэг юм жижигшин тоглосон байсан. Энэ нь болохоор өмнө такси тэгээд би чөтгөр харсан да сайн болон муу гэх юм канонуудад гол болон туслах төр бүтээж исэн гэж байгаа. Тэгэхээр нэлээд бас тийм гайгүй зэрэгэл өндөртэй жүжигчин. Одоо эсрэг талынх бас алуурсныхаа дүрт болохоор Пак Тэсан гэдэг ийм солонгосын бас залуу жүжигчин өөрөө тийм зодооны урлагийн багш идэг. Канон дээр бас ийм тасгалжуулдаг ийм хүн өөрөө тоглосон юм байлээ. Тэгээд энэ жүжигчнэр бол жишээ нь Холливуудад бас гарахаар бэлтгэж байгаа ирээдүйдээ залуу жүжигчин гэж хэлдэг. Нөгөө Ибийн хуу те бидний сайн мэдэх Ким Ин Ха энэний болохоор энэ жүжигчний бол яг шавь өөрийнх нь шавь гэж бас хэлж байгаа. Тэгэхээр иймэрхүү нэлээд бас боломжийн мундаг жүжигчид хамтран тогложээ гэж бол онцлсан байлаа. Тэгэхээр айгүй сонирхолтой нь гэхээр яг монгол жүжигч нөө монголоор ярьж байгаа хэсгүүд нь би гүйлж харсан л да. Монголоор ярьж байгаа хэсгүүд нь манай дүү хаана тэгээ монгол хүнийг оролтлоо, дэмий орлоо гэж яг ярьж байгаа хэсгүүд тэр нэг надад сонирхолтой. Яг тэр солонгос кинондор монголоор ярьж байгаа хэсгүүд гарах нь гардаг л да. Сүүлийн үед бол кинонд дэр бас богино хэмжээгээр тэгээ монгол хэл сурж байгаа гэд нэг сүүлд бас нэг улаан гитар хамаа дээр гарч ирсэн. Гэхдээ яг бүр ингээ гол дүрд монгол хүн тоглолцсон юм киног бол ерөөсөө өмнө үзэж байгааг болохоор айгүй шинэлэг байсан гэж хэлж болно. Тэгээ одоо зарим хэсэг нь бол яг тийм солонгосын нэлээд тийм зодоонтой кино байдаг шүү дээ. Яг тэрүүнтэй адилхан гэдэг яг мафууд дээр тэр монгол залуучууд очиж байгаа. Тэгээд эдгээр нөгөөдөл нь бүр сүх янз бүрийн зүйл барьчихсан. Тэгээд нэлээд тэмцэлтэй зодоонтой ийм хэсгүүдийг бас хийсэн байлээ. Хамгийн сүүлд нь мэдээж одоо цагтаагийнхан ч гэдэг юм уу эдгээр тусламжтайгаар бол дийлж байгаа. Гэхдээ ер нь бол зөвхөн агуулга дээр нь бол ямар ч байсан солонгосын мафийн нэг монгол залуучууд бас ингэж барьж дийлж чадж байгаа. Сүүл тэр битүү солонгосчууд тэр хоёрхан залуу монгол залуу очиж байгаа байхгүй тий би за одоо энэ хоёр ч гэсэн нилээн зодтолтхон дээ зодоон тулаан болохон дээ гэж яалч юу тийм үйл явдал болсон л да. Надад бол айгүй сүүл рүү айгүй сонирхолтой л байсан. За тэгэхээр нэвтрүүлэг өндөрлөх цаг маань ус төгсөн маань хоёулаа сэтгэлээс уншаад тэгээд дуусгая тий. За тэгэхээр Эркагийн хаанаас үзэх вэ ихч рүүгээ явуулаарай гэсэн байна. За энэ нийтэд бол хараахан тавигдаг бохоо зүгээр IPTV ч юм уу те одоо Univision ч гэдэг юм уу TV ч гэдэг юм уу тэднэрээс бас үзэж болох болов уу гэж бодож байна. Яг бусдаар бол мэдгүй харьцангуй нийтэд бол байхгүй гадсан. За тэгээд Туканаас хүрээ ёстой үзээгүй кино байна. Амралтаараа үзчихъя л та гэсэн байна. Энэ киноны дараа
Солонгосын мөрдөгчтэй тийм бас кино гарсан байсан. Ер нь зүгээр иймэрхүү байдлаар Солонгос руу манай кинонууд бас хамтарч хийгээд байл нэлээд зүгээр юм бол Солонгос драм Монголд гээд бас кино хийсэн байсан шүү дээ. Солонгос жанраар. Тэрийг нэр бас үзсэн шүү дээ. Тиймэрхүү кино бас их гарвал биднэрт бас зүгээр юм болов уу гэж бас харагдаж байгаа. За тэгэхээр нэвтрүүлэг маань түрүүд өндөрлж байна. Бид хоёртай хамт байсан мөг сонсогч нартай маш их баярлалаа. Нэвтрүүлгийн шууд эфир төгтлөгч Чимбат, хөтлөгч Чанцалд болон найруулагч Оюун Болдоор ажиллаа. Мөн нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар MN Post Cargo ажилласан байгаа шүү. За ингээд эх 7 хоногийн давгаргийн өглөөний Чинчаа шоу нэвтрүүлгийг эрг уулзлаа. Түр баяртай. За та бүхэн амралтын өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Солонгын орноор нэвтрүүлгийн хамтран ажиллагч MN Post Cargo. Хамгийн анхны газрын экспресс температур баригчтай MN Post Cargo-гийн лав гараг бүр Солонгосоос Улаанбаатар чиглэлд жижиг бичиг баримтаас эхлээд тавилга хүртэлх том аврын хэмжээтэй ачаа илгээж байна. Бид Солонгос болон Монголдо өөрийн гэсэн офис салбартай тул та найдаж болохын дээр бид Улаанбаатар хоттой хүргэлтийн үйлчлэгийг хүргэлгээрээ давуу талтай. Мөн бид шинээр утасны оператортай болсон тул таны дуудлаганд түргэн шуурхай хариу өгөх боломжтой болсондоо баяртай байна. Утас тэг 1083 81 82 99